있다고 생각합니다. 자, 내가 좀 이렇게 진짜 하루씩 나가볼 때 이렇게 가지고 아마시다에 단을 볼수 있을 때 진짜 이런 일이야. 특히 존경하는 문재인 교수님, 이하 법원 평의 관계자, 또 여기 모이신 법관 변호사님들, 우리 지금 공고의 중요한 사법계획에 중요한 문제를 다루고 있는 점에 대해서 제가 여기에 참여했기에 대해서 영광스럽게 생각합니다. 자, 대통령은 아직은 일본도 속다치 하가요. 또는 좀 이렇게 좀 나라갔습니다. 이렇게 좀 무시하다 인구 먹었다가 왔다가 지금 진짜 왔다 나오는 게 다 이렇게 되는 것 같습니다. 한국의 법원 조직과 법원 행정의 강국, 그리고 이에 대한 한국의 최근 한 10년 동안의 사법계획, 법원계획, 인포메이션에 관한 문제를 말씀드리겠습니다. Будем собраться шухи, когда шухи шутки, хатта сарaro гарамжида ялцж арон гарамжида 사이로 저는 явуулж байна. 몽골에서 현재 최근에 6개의 법안이 통과돼가지고 사법계획이 진행이 되고 있다는 것을 한국에서도 잘 알고 있고 이에 대해서 큰 관심을 가지고 있습니다. Монгол одоо шүүхийн шинжилгээ холбоотойгоор 6 шинэ хууль гарч одоо тэрний дагуу одоо шүүхийн байгууллагад өөрчлөлт болж байгаа нэгдгээр бол энэ солонгосын бүх хүмүүс одоо энэ тал дээр мэдээж судалж байгаа. 우선 한국의 사법 조직의 법원 조직에 대해서 말씀을 드리면 우리 헌법은 한국 헌법은 제101조에서 법원은 최고법원인 대법원과 또 각급 법원으로 구성된다 이렇게 얘기하고 있고 또 그 각급 법원의 조직은 법률로 정한다 이렇게 되어서 그 법률이 이름이 법원 조직법이라고 하는 법률이 있습니다. Үндсүүлийн 101-р зүйлийн 2-р хэсэг болоод тус улсын дээд шатны шүүгэн улсын дээд шүүх мөн бөгөөд шүүх таслах ажлын төлөөлөлд дагсан шүүхээс бүрднэ. 103-р зүйлийн 3 дахь хэсэгтээ болохоор дээд шүүх бол дагсан шүүхийн зохион байгуулалтын бүтцийг хуулиар тогтоон гэж заасан байдаг. Шүүхийн зохион байгуулалтын бүтцийг одоо шүүхийн зохион байгуулалтын тухай хууль тодорхой заасан байдаг. Энэхүү хуулинд бол шүүхийн 한국의 헌법에는 따라서 대법원만 규정되어 대법원과 헌법재판소만 규정되어져 있고 다른 법원은 전국 법원 조직법에 규정되어 있습니다. Бүгд солонгосын болохоор одоо дээд шүүхийн тухай хууль, үндсэн хуулийн цэцэн үндсэн шүүхийн тухай хууль нь тусдаа бусад шүүхийн хувьд болохоор шүүхийн зохион байгуулалтын тухай хуулиудаа заагдсан зохицуулалттай байдаг. 한국 헌법에 의하면 대법원장은 대법관으로 구성되며 대법원장은 대통령이 임명합니다. Улсын дээд шүүхийн дараагийн бол ерөнхийлөгч маань одоо парламентаар хийгдүүлэн сонгодог байгаа. 대법관은 대법원장의 제청에 의해서 국회의 동의를 받아가지고 대통령이 임명합니다. Бусад шүүгчдийг нь бол одоо дээд шүүхийн ерөнхийлөгчийн заасан санал гаргаж төвшүүлсэн шүүгчдийг одоо ерөнхийлөгч маань нэр төвшүүлсэн хүмүүсийг одоо парламентаар зөвшөөрлөн гэж томилдог байгаа шүүгчдэр. 현재 한국의 대법관은 대법원장을 포함해서 14사람으로 되어져 있습니다. Ерөнхийлөгчийн танилдаг болон одоо дээд шүүхийн шүүгчийн тоомлол шүүгчийн даргаыг оролцуулаад одоо нийт 14 шүүгчтэй байдаг. 대법원장은 헌법재판소 재판관 3명, 그다음에 중앙선거관리위원회 위원 3명의 지명권을 가지고 있습니다. Дээд шүүхийн даргын үед бол шүүгчийг танилцахдаа нэр дэвшүүлэхтэй бөгөөд мөн одоо дээд шүүхийн даргынхаа үндсэн хуулийн шүүгчээс бүрийг сонгуулийн төв орооны гишүүн 3-ыг одоо нэр дэвшүүлэхтэй байдаг.
대법원장은 우리가 아까 말씀드린 바와 같이 대법관을 대통령에게 제청하는 권한을 가지고 있습니다. Би түрүүсэнчлэн одоо дээд шүүхийн дараа маань үндсэн хуулийн шүүхийн шүүгчийн гурван гишүүнийг сонгодог нэг төсөл байна. 대법원장은 또한 판사에 대한 근무 성적, 인사 고가 이런 것을 다 평가하는 권한을 가지고 있습니다. Мөн одоо дээд шүүхийн дараа маань одоо шүүгчдийн одоо ажил мэргэжлийнх нь хувьд одоо үнэлгээ гаргаж одоо төрийнхэн дагуу одоо тэр шүүгчдийн байр суурийг илэрхийлдэг мөн одоо үнэлт өгдөг тийм эрхийг хэрэгжүүлдэг байгаа. 대법원장은 또한 대법관 회의를 거쳐가지고 모든 법원 행정 사무를 관장합니다. Тэгээд дээд шүүхийн дараа маань одоо дээд шүүхийн зөвлөлт даргын зөвлөлийн хурлаараа энэ одоо шүүгчдийн одоо ёс зүйн байдал болон үнэлгээд үнэлэх болон одоо шүүгчтэй холбоотой асуудлыг бол авч өдөртөн явуулдаг байгаа. 대법원장은 보통의 경우 대법원은 판사 3인으로 구성된 불을 두어가지고 민사, 형사, 조세, 또 노동, 군사 이런 불을 쪼개가지고 재판을 합니다만은 그러나 세 사람의 의견이 통일되지 않을 경우에는 14사람의 전원 합의체를 구성합니다. Дээд шүүхийн шүүхүүд ажиллагаа нь нийт шүүгчдийн 3-2-оос дээш гишүүнээс бүрдэж дээд шүүхийн дараа шүүхийн үйл ажиллагаа даргаж бүх гишүүдийн уралдаанд хийдэг. Шүүхийн зохион байгуулалтын хуулийн 71 заасан байдаг. Гагцхүү дээд шүүхийн дараа одоо 3 шүүгчийн бүрэлдэхүүн бүрэлдэхүүн бий болоод тэгээд надад иргэн ирүү захиргаа хөтөлбөрийн татвар цэгийн гэсэн батал гэсэн энэ шүүхүүдийн холбоотой хэрэглэдэг шүүх уулах боломжтой байдаг. 3 шүүгчийн санал нэгтэй байх юм бол шүүх бүрэлдэхүүн одоо шүүх бүрэлдэхүүний гаргасан шийдвэр бол хүчнэгддэг байдаг. Хэрвээ энэ 3 шүүгчийн манд гаргасан одоо шүүхийн шийдвэрээр одоо нэгдсэн нэг санал хүрч чадахгүй байх юм бол одоо бүх гишүүнийхээ бүрэлдэхүүнээр одоо шүүх ажиллагаа явуулдаг байгаа. 대법관 전체 회의, 14사람의 회의는 굉장히 중요한 일을 하는데 대통령령, 명령, executive order, decree 또는 규칙, regulation에 대한 심사권을 가지고 있습니다. Тэгээд бүх нийтийн одоо бүх шүүгчдийн бүрэлдэхүүнтэй энэ шүүх ажиллагаа явуулдаг одоо гол ямар нэгнийг авчирдаг гөрөөр тогтоомж дүрм журам үндсэн хууль болон хуулийн төсөл байгаа тохиолдолд өмнөхтэй шүүхийн хуулийн одоо тогтоомжийн тайлбаруудыг өөрчлөх хэрэгцээ шаардлага гарсан бий болсон тохиолдолд одоо бүрэлдэхүүн одоо шүүх ажиллагаа шудраг бус болж байна гэж одоо шүүгчдийн зүгээс тийм хандлага гарсан тохиолдолд одоо эдгээр хэрэглүүдийг болоод бүрэлдэхүүнээрээ шүүх ажиллагаа явуулдаг. 종전에 대법원에서 해석한 법률이나 명령에 대한 해석을 바꿀 때에는 세 사람이 하지 않고 14사람이 전체가 모여서 해야 됩니다. ялангуяа одоо дээд шүүхийн хууль тогтоомжийн тайлбарыг өөрсдөө хэрэгцээ гарсан байгаа. Энийг яаж ажиллах ажиллагааны ерөнхий тэмдэгтээ шүүх ажиллагаа нэлээд явуулдаг байгаа. 또한 대법관 전체 회의는 법관의 인사, 또 대법원의 규칙 제정, 대법원의 규칙, 법률과 같은 규칙 제정, 예산 등 법원 행정에 관련된 모든 사무를 대법관 회의를 거쳐가지고 결정합니다. Тэгээд дээд шүүхийн адын шүүгчдийн бүрэлдэхүүний зөвлөлтөөр нь болохоор одоо шүүхийн боловсон хүчин дээд шүүхийн дүрм журам төсөв зэргийн шүүхийн энэ асуудалтай холбоотой хэвлэлийг бол явуулдаг. Тэгээд эцэг зүйлээр гаргадаг байгаа. 또한 법원에 관련된 조직, 인사, 예산 어떤 문제에 관련돼서 국회에 대하여 의견을 제출할 권한을 갖습니다. ялангуяа одоо шүүхийн маань одоо боловсон хүчин дээд шүүхийн одоо төсөв эдгээр асуудлууд дээр улсын их хурлын одоо өргөн байх юм төлөвлөгөө төслөө гаргаж хэлцдэг байгаа маань. 이러한 대법관 14사람을 보좌하기 위해서 80명의 일반 법관, 80명 정도의 일반 재판용 기관이 있습니다. 이걸 알아보면 шүүгчдийнхаа одоо шүүгчийнхаа эрх зүйн байдлыг хамгаалахын
нэг үндэснийг ашиглах шүүгчдийн ерөнхий 14 шүүгчээс гадна одоо 80 гаруй шүүгчийг багтаасан юм шүүхийн ерөнхий зөвлөл байдаг. Энэ нь бол үндэсний шүүгчдийн одоо хүмүүсийнх нь одоо ажил авбагтайгаа бол хилцэж ярих гол болж чаддаг байгаа. 대법원에서는 단식으로 지방법원, 고등법원을 거치지 않고 선거에 관한 소송, 선거에 관한 소송, 또 지방자치단체 장과 지방의회, 울란바토르 시장과 울란바토르 시의회가 싸우는 경우에 하는 소송을 대법원에서 1심, 단식으로 한 번에 처리합니다. Дээд шүүгт нь болохоор одоо бусад нэг хоёр анхан дунд шатны шүүхээр явуулгаагаар шууд хэрэгжүүлдэг шүүх ажиллагаа байгаа. Тэрний үеэр одоо сонгуулийн холбогдолтой маргаан мөн одоо эрх мэдлийн маргаан одоо орон нутаг болон удирдлагын засгийн засаг захиргааны байгууллагын хооронд гарсан хэрэг маргааныг шүүн явуулдаг. 하급식으로 고등법원, 지방법원이 있습니다만은 지방법원은 원칙적으로 판사가 1인이 합니다. 지방법원은. За анхан дунд шаттай анхан шатных нь бол шүүгчийн нэг бүрэлдэхүүнтэйгээр шүүх ажиллагааг явуулах хэрэгцээнд захирдаг. 그걸 중요하고 큰 사건은 지방법원에서도 세 사람이 합니다. 1년 이상의 징역이라든가 사형이라든가 또는 5천만 원 1억 이상의 민사사건이라든가 큰 사건에 대해서는 3인이 하고 조그만 사건은 1인이 합니다. Тэгээд анхан шатны шүүхтэр болохоор 3 шүүгчийн бүрэлдэхүүнтэй шүүгч хэрэг маргаан таслах хэлбэрүүдийн заасан байдаг. Тэрнээр нь болохоор их хэмжээний одоо нийгмийн аюулын шин чанартай одоо олон одоо 2-3 жил үйлчлсэн нэлээд сонирч байгаа хэрэг эдрийг бол одоо шүүгчийн бүрэлдэхүүнтэйгээр хэрэг үйлчлэгээ явуулна. 최근에 우리가 이러한 일반법원, 지방법원, 고등법원, 대법원 말고 특별법원으로서 특허법원, 신석재산권의 보장을 위해서 특허법원. Мөн бусад газар зэрэг патентын шүүгч байдаг юм хан оюуны хэмжээний хамгаалтын патент болон шинэ бүтээл заавал дарааны шишүүд зэрэг одоо голдуу оюуны хэмжээ салбарын маргааны тусны патентын шүүгээр авч үздэг байгаа. 가정 문제, 이혼, 입양 이런 가정의 여러 가지 문제를 상속 문제를 위해서 가정법원. гэр бүлийн шүүгч тусдаадаг юм надад гэр бүл салах одоо гэр бүл хүүхд төрөлхтөнд зөв залгамжлах гэрээстэй хавтахаар нэг шүүгч үздэг байна. 행정법원, 행정사건에 관하여 행정법원을 둡니다. захиргааны байгууллагын холбоотой маргааны шүүх, захиргааны шүүхний тусдаа бас байдаг. 그러나 특허법원, 가정법원, 행정법원을 둬도 최종심은 마지막 법원은 대법원에서 총괄해서 다룹니다. патентын шүүх, гэр бүлийн шүүх, захиргааны шүүхийн маань эцсийн одоо заавлах шатны одоо мэдээж дээд шүүх байгаа. Дээд шүүхээр бол эцсийн маргааны юм гарна. 대법원장이 법원의 행정을 총괄합니다만은 실질은 대법원장의 권한을 법원 행정처를 만들어가지고 법원 행정처에다가 권한을 위임해서 법원 행정처라고 하는 것을 둬서 거기서 행정을 합니다. мэдээж дээд шүүхийн дараа маань одоо өдөртөө хандах үйл ажиллагаа маань шүүхийн үйл ажиллагаа явуулдаг гэдэг чинь одоо захиргааныхаа хэрэг одоо захиргааны үйл ажиллагаа болоод тусна одоо шүүхийн захиргааны танхимын газар нэртэйгээр одоо бүсгүй явуулсан байдаг. 한국의 법원 행정처에 대해서 잠깐 말씀을 드리겠습니다. 법원 행정처는 법원의 인사, 예산, 회계 또는 가족관계 등록, 공탁, 집행, 법무사일, 또 법령조사에 관한 일 이런 모든 법원 행정에 관한 일을 총괄하고 있습니다. шүүхийн захиргааны чиг үүргийг хэрэгжүүлж удирдах шүүхийн захиргааны тамган газартайгаа нийцсэн түүнийгээ дагуу одоо шүүхийн захиргааны тамган газар бол шүүхийн боловсон хүчин, төлөв, санхүү, барилга, тамга төхөөрөмж, статик, бүртгэл мэдээлэл одоо гэр бүлийн бүртгэл, хадгаламж, шүүхийн шийдвэрийн гүйцэтгэл, хууль тогтоомжийн судалгаа, шүүх байгууллагын тогтолцооны судалгаа зэргийн халааллыг ажлуудыг төлөвлөлтөд явуулдаг байгаа. 보통의 법원 행정처의 처장은 대법원장이
대법관 중에서 지명합니다. шүүхийн захиргааны тамгын газрыг бол дээд шүүхийн шүүгчээс сонгодог байгаа. 법원행정처장은 대법관입니다. 대법원장이 임명합니다. Орлогч даргаыг нь бол бусад шүүгчээс бол танилцдаг байгаа. 법원행정처에 실, 부, 과 이런 것을 둬가지고 대법원 규칙으로 대법원에서 스스로 규칙을 만들어가지고 그 행정사고를 총괄합니다. захиргааны тамгын газар маань бол газар төлөвлөлт зохицуулалтын газар, шүүхийн төс замын газар, шүүх болгон газар, захиргааны зохицуулалтын газар, шүүх бүртгэлийн алт, техникийн алт, шүүхийн ажлын алт зэрэг одоо 4 газар, 3 алт одоо 920 болон хүний нэржийн нэгсэн бүтцтэй байдаг. 대개 법원 행정처장은 대법원장이 지명하지만 대법원장 다음 정도의 사람이 임명되는 게 관례입니다. 대쇼만 쇼핑 나라만 어다 쇼핑 тамгын газрын даргаыг сонгохдогмаа одоо дэшүүхийн даргынхаа одоо дараах төвшөнд орох юм одоо төвшин хэлхийнүүдээр хамаадаг тийм байгаа. 법원 행정처에는 기획조정실, 그 다음에 사법지원실, 또 사법정책실, 행정관리실, 사법등기부, 윤리감사관, 정산정보관리부, 재판사무부 등이 여러 가지 업무가 분산되어져 있습니다. Энэ тустай орнууд нь бол шүүхийн бодлогын газар багтдаг байсан. Гэсэн энийг бол зөвхөн бизнес салбарт тусны болгосон байгаа. 가장 중요한 것이 기획조정실인데 기획조정실에서는 사법운행에 관한 기본 운영 계획을 수립하고 국제 업무 또는 여러 가지 정보화 사업 또는 어떤 재판 업무의 앞으로의 기본 방향 설정 이런 것들을 다 총괄합니다. Бодлого зохицуулалтын газар маань бол шүүхийн үйл ажиллагаатай холбогдох ерөнхий төлөвлөгөө боловсруулдаг. Одоо олон улсын хамтын ажиллагаа, шүүхийн мэдээлэл технологийн тогтолцоог зохицуулах, хөгжүүлэх, төсөв зохион байгуулалтын бүтэц хуваарлал, бүтцийн өөрчлөлт, шинжилэл, шүүхийн барилга байгууламж, тоног төхөөрөмж зэрэг ажлуудыг хариуцдаг байгаа. 몽골에서 현재 법무부에서 담당하고 있는 토지에 대한 등기라든가 또는 회사에 대한 등기라든가 이런 가족관계에 관련된 거라든가 이런 것도 법원 행정처의 사법등기부께서 다 합니다. 사법등기부. Шүүхийн бодлогын газрын газарт нь болохоор одоо Уртбагийн хугацааны боловсон хүчний бодлоготой холбоотой судалгаа шинжилгээний ажил эрхэлдэг, дөрвөлжлийн боловсон хүчний бэлтгэл, эрүүл мэндийн хэрэгцээтэй холбоотой төлөвлөгөөс бол гадаадын бусад орнуудын шүүхийн тогтолцоог судалж, материал цуглуулах хэрэгтэй гадаадын иргэд олон нийтэд талбай ийм олон талын соёлтгийн бүл үүсэж байгаа төлөвлөгөөний хамгаалтын давх зэрэг шүүхийн бодлогуудын тусгатай мөн ялгаатай нь бол Монголын хувьд болохоор одоо туйл зүйн яамны хариу байгууллагын одоо янз янзын тусгай зөвшөөрлүүд өгдөг, бүртгэл явуулдаг. Тэрийг бол манайх бол энэ газар маань хариуцж бүртгэл ажиллагааг явуулдаг байгаа. 여러 가지 중요한 법원 행정에 관련된 일을 법원 행정처가 하고 있는데 그에 대해서 여러 가지 비판도 많이 있습니다. Мэдээж одоо шүүхийн захиргааны тамгын газар маань бол одоо маш их өргөн хүрээтэй үйл ажиллагаа явуулж байгаагаараа одоо мэдээж сайн одоо талж байгаа өмнө бас одоо шүүмжийг дагуулдаг бас тал байгаа. 가장 중요한 비판은 요새 법관이 법원 행정처를 거쳐야지만이 승진할 수 있다. 법원 행정처가 하나의 관료 조직 이걸 대고 법관이 각자 헌법상 독립되어져 있어야 되는데 법관의 서열화를 붙입니다. 법관의 계급화를 붙입니다. 이러한 비판이 가장 강한 비판입니다. Шүүхийн захиргааны тамгын газрын тэр дундаас нэлийн онцлог ярих одоо шүүмж нь юу вэ шүүмж гадаг тал нь бол шүүхийн захиргааны тамгын газар болохоор гол албан тушаалын танилцоог нь одоо бүгд одоо дээд шүүхийн шүүгчэд хүрсэн байдаг. Энэ утгаараа одоо шүүгч маань одоо яг л одоо дээд шүүхийн одоо захиргааны тамгын газрын энэ одоо
процесс одоо шүүгчийн одоо нэлийн шүүгчийг одоо нэлийн танилцуулган дээр гол анхаарлаа тавьдаг юм байгууллага болдог талаар нь шүүгч хүн маань одоо бие даасан тусгаар гэсэн юм байх хэрэгтэй гэдэг маань одоо юу гэж гэсэн ийм асуудлууд бас үүсгэж байна. 현재 한국의 대법원과 헌법재판소의 관계를 잠시 말씀드리겠습니다. 대쇼 болон үнцүүлийн шүүхийн одоо холбоо одоо оюутан холбоогийн би одоо студийг татчих. 대법원은 물론 최고법원이긴 하지만은 법률 아래에 있는 명령, 규칙, 오더 레귤레이션에 대한 심사권을 가지고 지금 헌법재판소는 법률이 헌법에 위반되느냐 하는 문제를 법률에 대한 심사권을 가지고 있습니다. Үндсэн хуульд бол захиргааны байгууллагын дотоод шийдвэр дөрвөн захиргааны үндсэн хууль одоо бусад болон хууль зөрчсөн хэсгийг шүүх шаардлагыг хангасан тохиолдолд дээш үүнийг бол эцэслэн шийдвэрлэх хэрэгтэй гэж заасан байдаг. Өөрөөр хэлбэл захиргааны байгууллагын дотоод шийдвэр дөрвөн тэдгээр захиргааны үйл ажиллагааг эцэслэн шийдвэрлэх хэрэгтэй. 법률과 그러나 명령은 그 구분이 어떤 때는 명료하지가 않을 때가 있습니다. 딱 부러지지가 않습니다. Нөгөөдөгөр үндсэн хуулийн 111-р зүйлээр барих чинь үндсэн хууль зөрчсөн хэсгийг шүүхийг үндсэн хуулийн шүүх шийдвэрлэх хуулийн 107-гийн 1 хэсэгт нь одоо эрх зүйн хангалттай үндсэн хуулийн зөрчсөн хэсгийн шүүх шаардлага хангахын тулд шүүхээс үндсэн хуулийн шүүхэд одоо хүсэлт гаргаж өгдөг. 따라서 국민의 기본권 보호를 위해서 대법원과 헌법재판소가 경쟁 관계에 여러 가지 있게 됩니다. Одоо нэг үгчлэн хэлэх юм бол одоо хүний үндсэн эрхийг зөрчиж байгаа одоо хуулийн одоо захиргааны үйл ажиллагааны нөлөөгөөр хүний үндсэн эрхийг зөрчиж байгаа дээр болохоор үндсэндээ болохоор дээш шүүх болон одоо үндсэн хуулийн шүүх маань одоо зарим тохиолдолд одоо нэлийн өрсөлдөөнтэй байр сууриас одоо энийг авч үздэг энэ үйл ажиллагаа явуулдаг байна. 한국의 헌법에 1987년 이전의 헌법에 있어서는 미국과 같이 헌법재판소가 없고 대법원만 있었습니다. 1997 он 12 сарын одоо энэ үнцүүлийн өөрчлөлтөөс өмнө бол манай Солонгос улсад үнцүүлийн шүүх тусдаа байгаагүй хүний эрх болон захиргааны бол тусад нь одоо дээш шүүхээс тусдаа бишээ одоо дээш шүүхээс явуулдаг байсан. 1987년 이후에 몽골, 독일, 스페인과 같은 헌법재판소 제도가 들어온 겁니다. 1990-ад энэ үнцүүлийн шинжилгээс хойш 1997 оноос одоо манай Монголд биш Солонгос болохоор үнцүүлийн шүүх тусдаа бие дааж ингэж гарчсан. 따라서 헌법을 수호한다고 하는 기관이 독일, 몽골과 같이 대법원과 헌법재판소가 이원화됨으로써 오히려 경쟁관계에 대해 가지고 아주 그 기본권 보호에 여러 가지 한국에 기여했다 이렇게 지금 평가를 하고 있습니다. Ингэж одоо үнцүүлийн шүүх байгууллага маань тусдаа гарснараа одоо үндсэндээ дээш шүүх, үндсэн хуулийн шүүх хоёрын маань хооронд одоо хөрсөлтөн одоо үйл ажиллагаа явуулах одоо хүний эрхийг одоо хамгаалах тал дээр нэлээд хацтай байгаа гэж бол тэгжтэй юм. 최근에 한 10년 동안에 노무현 정부 이후에 그러면서도 계속 사법부가 뭔가 재판을 독점해가지고 잘못한다. 사법부가 관료화됐다. 사법부가 공무원이다. 이런 비판이 많아가지고 계속 사법개혁이 10년 동안 진행되어 왔습니다. Номойхон ерөнхийлөгчөөс өмнөх одоо ерөнхийлөгчдүүд бол ерөнхийдөө одоо нэлээд тийм дарангуйсан нэг засгийн хэлбэр байсан. Шүүх засаглал маань бол нэлээд их одоо түүний одоо эрхийг хөндөж байна, энэ одоо асуудалтай байна гэсэн арга иргэдийн шүүмж одоо энэ шүүх засаглалыг одоо шинжилж өөрчлөх хэрэгтэй гэсэн одоо энэ шаардлага гарсан гэсэн юм ашиг шүүмжүүд гарч байсны дагуу энэ бол 10 гаруй жил одоо энэ шүүхийг шинжлэх гэж одоо шинжилгээний үе шатуудаа нэлээд хийж байгаа. 대통령과 대법원장에 따라서 2003년에 합의해가지고 사법개혁을 위한 추진위원회를 만들었습니다. 1993 онд одоо
김영환 상 одоо засаг ерөнхийлөгчийн засаг маань одоо шүүхийн шимтгэлийн хорог одоо байгуулсан байгаа. 거기서 논의된 사법계획 추진을 위한 건의문을 말씀을 드리면 1. тухайн шинжилгээний одоо хорооноос гаргасан саналууд одоо шүүхийг ийм замаар одоо шинжилгээ гэсэн замыг гаргасан байгаа юм. 2003년도의 건의문입니다. 2003년. 1. 법치주의를 제대로 확립하자. Энэ бол 1993 оны ихтэй шүүхийн шинжилгээ хороо нэгдүгээрт нь эрхцэл үйлчлийг бий болгож тогтвортой оршиж байгаа шүүхийг бий болгоё. 두 번째, 민주적 정당성 있고 있는 그런 사법부를 만들자. шүүгдэх одоо ардчилсан хууль ба ард иргэдийн итгэл үнэмшлийг нэгдүүлж чадхад одоо шүүхийн тогтолцоог бий болгоно. 신속하고 공정한 재판을 하도록 하자. За ард иргэдэд маш хэлбэр түргэн шүүхай шүүхийн шударга шүүхийг бий болгоё гэж. 전문적 법률 지식이 있는 자를 판사로 하자. Хүний эрхийн хамгаалтыг баталгаажуулах шүүхийн тогтолцоо. 그래서 우선 대법원의 기능을 대법관을 뽑는 것을 새롭게 하자고 건의했습니다. 대법관을 뽑는 걸. Тарт нь болохоор хууль зүйн мэргэжлийн одоо өндөр мэдлэгтэй улс орондоо олон улсад одоо өрсөлдөх чадвар болон мэргэжлийн өндөр ёс суртахуунтай одоо тэргүүнийг одоо боловсон хүчийг бэлтгэж чаддаг тийм шүүхийн тогтолцоог бодитойгоор хэрэгжүүлье гэсэн юм өмсөн бололтыг төвшүүлжсэн. 옛날에는 대법원장이 대통령에게 그냥 제청했습니다. 옛날에는. 그러나 여기 건의문에는 대법관을 제청하는 어떤 기구를 만들자. 여러 사람들이 모여서 거기서 추천을 한다 하는 것을 건의했습니다. Энэ одоо хууль зүйн мэргэжлийгээ сонгохдоо урд нь одоо дээд шүүхийн дараагаар одоо нэрийг төвшүүлж ингэж шүүгчдийг сонгодог гэснийг бодвол энэ нь одоо буруу юм аа. Одоо бусд нь одоо шүүгчдийг сонгох юм аа. Тийм хуулийн хороо тийм байгууллын зөвлөл одоо тийм юм байгуулъя гэсэн юм. 지금까지도 안 받아들여지다가 최근에 작년에야 이것이 받아들여졌습니다. Энэ одоо саналыг бол тухайн тэр дээрээ хэрэгжил үгээ сайхан одоо өнгөрсөн нэг жил гаруй өмнөөс одоо энийг одоо хэрэгжүүлж байгаа. 두 번째, 법조 1호를 만나 법률 판사를 변호사 한 사람들 중에서 뽑자. 그냥 학교를 졸업하고 시험만 붙은 사람이 아니라 판사, 변호사를 거친 사람 중에서 우수한 사람을 뽑자. 이렇게 건의했습니다. 변호사들 중에서 뽑자. 법조 1호. Хуулийн өндөр мэргэжлтэй хүмүүсийг мэдээж одоо шууд одоо сургуулаа төгссөн одоо энэ хүмүүсийг үзэж байж болохгүй заавалчгүй одоо шүүгчийг хэдэн жил хийсэн одоо энэ тийм туршлага хоригдлоосон хүмүүс байх хэрэгтэй гэсэн тийм нэгдүгээр тавьж үзсэн. 그러나 지금까지도 이것은 받아들여지지 않았습니다. 지금까지 받아들여지지 않습니다. Гэхдээ энэ болохоор одоо яг өнөөдөр бол бас яг бүгдийг нь бол авч үзээгүй хэрэгжүүлээгүй юм. 그다음에 법조인 양성을 위해서 종래의 법과대학보다는 조금 더 한층 높은 로스쿨을 만들자. Хуулийн мэргэжлтэй болсон хүчнийг одоо нэгдүүлэх, сонгон шалгаруулах бодлогын хүрээнд болохоор хууль зүйн мэргэжлийн сургуулийг байгуулсан. Америкийн сургуулийг байгуулсан байна. 로스쿨 제도는 우리가 한국에서 2007년도에 그 법안이 통과돼가지고 이미 실시되게 되었습니다. 로스쿨 제도는. Энэ нь одоо хууль гарснаар одоо энэ шүүхийн мэргэжлийг сонгож шалгаруулах шүүхийн одоо мэргэжлийн бэлтгэхийн дотор энэ сургууль маань одоо байгуулагдсан байна. 그다음에 국민의 사법제도 참여, 재판제도에 국민을 참여시키자. 이것을 건의했습니다. Ард иргэдийн шүүх ажиллагаанд одоо оролцуулах тийм оролцоогийн хангалттай гэсэн тийм ажил явуулсан. 국민의 사법제도 참여에 관한 법률이 만들어져 가지고 독일의 참심제와 유사한 제도가 들어와 있습니다. 한국에.
Шүүх одоо үйл ажиллагаанд хаачсан ардчлалын загстай хэмжээг төвчүүлж ил тод байдлыг хангаснаар ард иргэдийн итгэл найдвар хүндэтгэл хүлээсэн шүүхийг бүрдүүлэхээр ард иргэдийн оролцоог нэвтрүүлэх санал болгож энэ маань одоо Германы загвараас авсан байгаа. 중요한 사건에 있어서는 국민이 배심원으로 참여해가지고 유죄 결정, 그 다음에 형량의 결정까지 배심 제도에서 결정할 수가 있습니다. ард иргэдийн одоо энэ шүүхд оролцсон дээр болохоор пэшин одоо оролцсон энэ төлөөлөгч ард иргэдийн төлөөлөгч нар шүүх ажиллагаан дээр хамт оролцож одоо өөрсдийнхээ байр суурийг илэрхийлдэг. 그러나 그 효력은 미국과 달리 권고하는 것에 불과한 것이지 법관을 구속하지는 못합니다. Энэ одоо иргэдийн төлөөлөгч маань одоо шүүхийн шийдвэрийг одоо гаргах шүүгчдүүдэд нөлөөлөхгүй гэхдээ тухайн дээр нэг хэрэг маргаанд одоо өөрсдийнхээ саналыг байр суурийг илэрхийлдгээрээ Америкээс ялгаатай байгаа. 한국에서 배심들의 권고에 따라 되게 재판을 하지만 그것을 안 따르는 재판이 요 사이에 나타나고 있습니다. 따르잖아요. Хэдий одоо нэг иргэдийн төлөөлөгч маань одоо шүүхийн шийдвэрт одоо өөрхийн саналыг байр суурийг хэлж одоо жишээ нь гэхэд одоо эрүүгийн хууль дээр одоо ихэвчлэн нэлээд ордог байгаа. Энэ дээр болохоор тэр 10 одоо биш төлөөлөгчд маань одоо энэ хүнд одоо 5 жилийг өгөө ялын одоо хэмжээнд 5 жил байх хэрэгтэй гэсэн тийм саналаа хэлдэг болгож одоо бол яг шүүгч нь одоо тэр тэдний шийдвэрийг болол хүлээж авахгүй ерөнхийдөө өөрсдөө шийддэг тийм тогтолцоо байна. 따라서 이 문제를 어떻게 해결할 것인가가 지금 한국에서도 또 논의 중입니다. Тэгээд энэ дээр бол бас манай солонгос хүмүүсийн нэлээд одоо тийм асуудлыг дагуулж байдаг хүмүүс бол өөрөөний байр сууриас бас ханддаг тийм. 검찰에서 우리가 고발했을 때 기소하느냐 마느냐는 검찰의 자기 판단에 의해서 기소문을 자기가 결정해가지고 기소 독점주의라고 하는 게 있습니다. ялангуяа одоо солонгос болохоор одоо прокурорын байр суурь одоо маш өндөр байдаг учраас одоо прокурорын хувьд бол нэлээд тийм нэг тал одоо юу нэлээд 이 기소 독점주의를 개선하기 위해서 고등법원에다가 재정 신청 제도, 다시 말하여 왜 기소를 안 하느냐 이렇게 물어보는 제도를 만들었는데 중요한 범죄 3개만 했다가 지금은 모든 모든 범죄를 고소 고발해서 기소를 안 하면 고등법원에다가 물어볼 수 있게 만들었습니다. Урд нь бол прокурорын шийдвэрийг эрс залтаж болохоос 3 төрлийн эдийн тэрийг зөвшөөрдөг байсан боловч одоогийн байдлаар бол бүх заргийн хувьд нь одоо зөвшөөрөхөөр өөрчилсөн. 형사법에 있어서 여러 가지 국민의 인권 보호를 위해서 증거법이라든가 또는 공판의 사법제도, 구두별도를 통해서만 재판해라 하는 이러한 여러 가지 재판 제도가의 변화가 있었습니다. Тэгээд дав зардах арга хэмжээг одоо буруугаар ашиглах одоо хариуцлагчийг бүр туцаагаар таагүй байлгахаас сэргээхийн тулд одоо дав зардахыг нэхэмжил гаргах болгож дав зардах шатны шүүх буюу дээд шатны шүүгээс гаргасан шийдвэрийг эсэргүүцгүй байх тухай зааж өгснөөрөө богино хугацаанд шийдэх боломжтой болгосон. 인권 보호를 위한 형사사법제도의 변화에 대해서는 시간 관계상 설명하지 않겠습니다. 그냥 유인물을 참고해 주시기 바랍니다. Тэгэхээр одоо нэг цаг бас нэлээд явж байгаа хаа тийм учраас энэ зүйл одоо илтгэл дээр нэлээд тодорхойлсон байгаа учраас түүнийг харж байна. 그러나 한 가지만 가장 중요한 것을 말씀드리면 양형위원회라고 하는 것을 만들어서 양형 기준표를 만들었습니다. 양형 기준표, 양형 제도. Ялын бодлогын тогтцоог нэвтрүүлэх юм бол зүйлийг хэлж байна. 보통 절도는 10년 이하다 이렇게 하니까 법률은 절도는 10년 이하다 이렇게 되니까 재판부마다 1년도 되고 3년도 되고 5년도 되고 고등법원 다르고 지방법원 다르고 해서 끊임없이 문제가 제기됐습니다.
мөн одоо шүүхийн ялын хэмжээндээр бол маш харгаантай байдаг байсан. Одоо эрүүгийн ирээдээр 10 жил авлаа. Гэтэл энэ дээр бол тухайн хэрэгүүдийг аваад үзэхээр ерөнхийдөө янз янзын шүүгчдийн одоо байр суурь өөрсдөө ихтгэл өнөختөр гардаг учраас ерөнхийдөө нэгдсэн тийм одоо айгүйх тийм асуудлыг дагуулж байсан учраас ялын хэмжээг тогтооход одоо харгалзах хүчин зүйлүүд мөн эрүүгийн хуулийн 51 зүйл зааж өгснөөрөө одоо энэ ялын хэмжээг бидний ерөөсөө нэг систем одоо барихыг одоо нэлээд хүссэн байна. 따라서 법관, 검찰, 교수, 일반적 전문적 지식인이 있는 사람들 이런 사람들이 모여서 양명위원회를 만들었습니다. Тэгээд одоо шүүхийн мэргэжлийн одоо хууль одоо энэ тал дээр нэгдсэн хүмүүсүүд одоо нэг тийм зөвлөл гаргаж одоо энэ хараад байгуулж 그래서 10년 이하라고 절도가 되어져 있었던 어떤 경우에 어쩔 수 없이 절도한 사람은 1년이다. 아주 세부적으로 다 기준을 만들어서 1년, 2년, 3년 할 것, 4년 할 것, 이렇게 아주 세부적인 기준표를 만들어서 모든 범죄의 지금 한 50%까지를 만들어냈습니다. Тэгээд үүний үр дүнд нь болохоор одоо шүүхийн ялын хэмжээг нь одоо яг ямар хэмжээнд байх хэрэгтэй юм бэ гэдгийг ерөнхийдөө нэлээ гаргасан. Одоо тэгээд тийм учраас нэгтгэж одоо нэгэн тийм хүрч чадсан. Үүнийхээ дагуу одоо сүүлийн үед бол одоо ялын хэмжээг оногдуулах гэмээр стандартыг ер нь аяг хэрэгжилж байгаа ном болгож гаргасан байна. 법관의 재량권, 양심을 침해한다 이런 얘기도 많이 있지만 국민들은 이 양형위원회 제도를 다 찬성합니다. Тэгээд мэдээж шүүгчдийн хувьд бол зарим хүмүүс бол энийг хэсрүүлж байгаа нөгөө шүүхийн нөгөө хараад юу болж байгаа гэсэн юм санаагаар одоо бодлоо илэрхийлдэг юм байгаа боловч ард иргэдийн бусад хүмүүсүүд бол аюул тийм тааламжтай үйл зааж байгаа. Энэ номыг одоо энэ дээр гарсан стандартуудыг үзнээрээ одоо ялын хэмжээнийхээ багцааг авдаг гэдэгээрээ иргэдийн хувьд бол аюул тийм хэлээцтэй. 대법원 내 법원의 개혁뿐만 아니라 검찰의 개혁에 있어서도 옛날에 법무부 장관이 검찰총장을 그냥 대통령에게 제청해서 대통령이 임명했습니다. 옛날에. 그러나 지금은 검찰 대법무부 장관이 자기 마음대로 하는 것이 아니라 검찰총장 후보 제청위원회를 만들어서 검찰총장 후보 추천위원회에서 추천받은 사람을 제청하게 만들었습니다. Энэ түрүүн ярьсан одоо ялын тогтоох ялын хэмжээ тогтоох хороо нь бол одоо мөн бас одоо улсын дэшүүгийн хариалт байгуулан ялын хэмжээ стандарт гэдэг ялын хэмжээ тогтоох зарчим харгалзах хүчин зүйлсийг хуулийн дагуу тогтоохоор туссан мөн энд одоо дуран гаргасан хорооны гишүүн нь бол мэргэжлийн ур чадвар бүхий шүүгч прокурор өнгөлөгч офицер болон одоо мэргэжилтэн байх бөгөөд тэдний дундаас дараагийн танилаад ингэж гаргасан байгаа. 한국에 있어서 법원과 검찰의 개혁의 중요한 내용에 대해서 말씀을 드렸습니다. 결론을 말씀을 드리겠습니다. За тэгээд өшөө бас тодруулж байсан зүйлүүд маань одоо цаг байгаа учраас би үүнтэй тавьчлаад эцэст нь одоо өөрөөр дүгнэлтээ хийж байна. 법원은 국민의 직접 선거에 의해 선출되는 국회의원으로 구성되는 국회나 대통령에 비하여 그 민주적 정당성이 결여되어 있다는 지적을 받고 있습니다. Шүүх нь бол ард иргэдийн шууд сонголтод дуурлан сонгогддог, гишүүдээс бүрддэг парламент болон ерөнхийлөгчтэй харьцуулахад эцэст нь байдлын нэлээд төвчл байдаг гэсэн шүүмж байдаг. 한국은 지난 여러 가지 그 군사 독재, 개발 독재 시대가 있었기 때문에 권력 분립의 원칙이 지켜지지 아니해서 국민의 기본권이 침해되어도 사법부가 이를 효과적으로 제어하지 못한 부분이 많습니다. Бүгд солонгосын үед бол өнгөрсөн үеийг харахад бол нэлээд дарангуулын захирах ёс бүхий цаг үе ерөн одоо нэлээд байсан. Тэгээд эрх хууль зарчим бий болж чадаагүйгээс бол энэ иргэдийн үндсэн эрх зөрчилдөг тохиолдол шүүх үүнийг одоо зөв зохистой шийдвэрлэж хамгаалж чаддгүй тохиолдол байсан. 그래서 지적된 것은 사법부의 관료화와 민주적 정당성의 결여.
검찰 권력이 너무 비대하다. 인신 구속 제도가 너무 시대에 맞지 않다. 또 법과 교육 제도가 너무 부시대적이다. 이런 얘기들이 많이 있었습니다. цаг үе өөрчлөгдөж аргачлал бий болж ирэх хуульчлал зарчим бэлдсэн. Өнөө үед бол хуулийн онлын хувь зөв зохистой бүтэц бүхий шүүх байгууллага бий болсон. Гэх боловч одоо бас асуудалтай янз бүрийн халуун байгаа дурдахгүй байхын аргагүй байдаг. 이런 문제를 해결하기 위해서 아까 말씀드린 대법관 제청자문회의, 또 대법관 검찰총장 후보 추천위원회, 또 검찰국타위원회, 또 국민의 사법 참여, 국민의 배신 제도, 또 법학 전문제, 로스쿨 제도, 이런 제도들이 계속 들어오고 있다 이렇게 생각합니다. Өмнөд өгдсөн одоо шүүхийн шинжилтэй холбоотойгоор янз бүрийн одоо гаргасан шинжилгэүүдийн одоо хэрэгжилт нь бол өмнөсөндөө Солонгос улсад бол бас нэлийн одоо зохистой зөв явж байгаа гэсэн хэлбэртэй байгаа. 결국 저 몽골의 법원 평의 제도도 한국의 헌법재판소 또는 대법원의 경쟁관계 또 대법관에 있어서의 대법원장의 독주를 맡고 여러 가지 대법관 제청회의를 두고 있는데 이러한 대법원과 법원 평의의 어떤 관계 설정을 통해서 이렇게 미디어 정당성을 나가려고 하는 것이 아니냐 우리는 이렇게 이해합니다. Нүдэнд харагдаж байгаа жишээ гэвэл хүн суртал одоо мангадчлалын тутмаг байдал прокурорын хэлний нөлөө ихсэн байдал баримтлах тогтолцоо шинэ цаг үед тооцогдож байгаа хуулийн боловсролын тогтолцоо зэрэг юм өмнөд бол одоо хариу арга хэмжээ авч одоо бүгд Солонгос улсын үндсэн хуулийн шүүгч дэшүүгийн шүүгч сонгоход улсын их хурл болон одоо ерөнхийлөгчийн оролцоо бий болгож прокурорын ерөнхий газрын дарга нэр дэвшигчийг сонгох хороо байгуулж прокурорын ерөнхий хүний нөөцийн хороо зэргийг байгуулж одоо шүүхийн иргэдийн төлөөлөгчдөг оролцуулах тогтолцоо одоо хууль зүйн мэргэжлийн сургууль байгуулах тогтолцоо зэрэг шинжилгэүүдийг одоо шийдвэртэйгээр арга хэмжээгээр авч одоо хэрэгжүүлсэн. 이미 대법원장 대법관에 있어서 인사제청 자문위원회가 들어왔는데 예산 문제 또는 여러 가지 관계 행정 부분에 있어서 일반 국민의 참여 속에 대법원이 독주적으로 나가는 것을 서로가 해야 된다 하는 합의가 한국에 있어서도 일정 부분 이루어지고 있다 하는 말씀으로 제 결론을 대신하겠습니다. Мэдээж одоо гэж одоо цаг хугацаа маш их шаардлагатай энэ шүүхийн шинжилгээ бол энэ шүүхийн шинжилгээ гэж ярьснараа дуусах биш юм ээ. Цааш ч гэсэн өөрчлөх юм аа. Тэгээд иргэдийн зүгээс мөн ижил байр суурьтай хандаж байна гэж үздэг. Нөгөө төгөр Монгол улсын үндсэн хуулинд манай улстай ижил төстэй үзэгдлүүд байх бөгөөд нийтлэг зүйл нь одоо шүүгчийг бүрэлдэхүүн төсөв шүүгчийн бүтцтэй холбоотой шүүхийн ерөнхий зүйлийн тогтолцоо гэж бодож байна. Тэгээд дээд шүүхийн дарга болон дээд шүүхийн шүүгчийн зөвлөлийн хаалттай байдлаас гаргаж одоо шүүхийн захиргаа холбоотой ажиллаа өргөн бүрээдэгээр авч ирэх гэж үзэх нь одоо зөв үзэх шаардлагатай авч үзэхэд одоо шаардлагатай юм аа. Энэ нь бол одоо шүүхийн ардчлалын баталгаажуулахын тулд баттгсан одоо Монгол улсын үндсэн хууль дах одоо байр суурь юм аа. Тэгээд бүгд Солонгос улсын шүүхийн шинжилгээ боловч шинээс одоо мэдээж загварлан үзэхэд нэлээд зүйлүүд байгаа хаа гэж бодож байна. Би өнөөдөр хэлхий ингээд тусгая баярлалаа.